Бид маймхан насандан цусан зам татуулан хашгиралдаж бороборгосноо цагаан цав хүртлэх бүх зурмыг идээд цаашаа үертэ гацуурд шар байдрын боомыг идээд цаашаа могойн дэрд шоротын галзан даваа гидээд өргөтхийн өргөтлөж утхийн утгаж урдуран улаан хөлтийч өнгөрүүлэхгүй шахам давчиж сайлтхийн сайлтд цутхын цутгаж цагаан дангараа дур улаан гараараа суйлдаг байлаа. Тэмүүжин хүүшиг гартаа нөөж чадхаж гараагүйч төлөвлөгөө даалгуур химиг эрлгийн илч тийм том нөж алган дээр минь тавьсан. Нам гүмхэн хөдөөгийн дээгүр нарны илч таатай яйх ногоон толгодын сэмхний өндийсэн нэрэм бид алуурчид явлаа. Алах дунда багаас мэнд асгсан ардын сургуулийн зуны даалгуур гартан борохой түрүүндээ хутгатай хөвгүүдийг гэгээн алсад тэгж төрнүүлсэн. Би чон, биацын чон, ухарч үзэлгүй урагшилж явсан өвгдөн дуудаж өлөн дуулахыг би хүснэм. Уйрч хатаж явсан төөрөг зургаан хурайлан дуудаж өлхийг би хүснэм. Би сөхөрч үзэлгүй өвдөгний удам, би өвдөж үзээгүй толгойн удам, би тавтирч үзээгүй нүдний удам, би андуу сонсоогүй чихний удам, би алдаж харваагүй эрхийн удам, би туцаж үзээгүй туурын удам, би гуйж үзээгүй тэнгэрийн удам, би гутарж үзээгүй чонын удам, би тэнгэрийн удам, би догшин хөхөн Монгол, бүтүн хатуун энэ соёл иргэншлийг сэрэж бүрдэж чөмшигүүлэхийг би хүснэ.